Чулуу бүрээс нь элч гэрэл, нар хайр, нинжин сэтгэл үнэртэй говь нутгийн сүудэр бүхнийн эцэс төгсгөлгүй үргэлжлэх хоровоогийн хорон бүрийг түүхийн судрал угаан бичгэлэн бас хүү хөрсөнд нь нандин хадгалж байдаг. Энэ л цаг хугацааны дор өлимжийн танс гэрэл сүудэр цацруулсан хан суудалд богд хайрхан тэр тэдэд сэнхэртэж сүрлэг улсын гэрэл сүудэр улам үзмжтөө сарагдуулах тэр нэгэн цаг дор 1941 оны 5 дугаар сарын 15-ны өдөр малчин ард давгийн дөхүү мэндэлж ишин хөвлийгээ сунсан гинэм. Давгийн хүү Дорживат хонгор нутгийн зөөлөн сэлхнэн илбүүлж оюун сайхныг мэдэрж өссөөр баг дунд сургуулийн дүүргэж нэг л мэдхэд түүх газар зүүн мэржлэр дээд боловсролыг эзэмшин мэдлэг боловсрол авиас чадвар өндөртэй хэлгэрэ хурц шулуун шудраг ажил хөдлөмрийг үнэн голосон тамиртай хийдэг бас ч үгүй говийн уул шигэн сүр ураатай тэнгэрлэг сайхан гэр явсаа. Нэгэн цагт хүн зун ям дамжуулан ирэх сонин судны дэд улсан Монгол телевиз химээх их өргөөний алтан босоор алхаж тулган дах галыг өрдөлдсөн хорл тооныг нь тулж явсан давгийн Дорживат 35 жилийнхэн хөдмөр улсыг нэвтрүүлэгч химээх хүндэтэй хариуцлагатай албанд зориулсан. Аливааг нүдэн дэх харагдтал сэтгэлд хоногшл уншихын одотой төрсөн цөөхөн хүмүүсийн нэг даруухан мөртөн тодоос тодмөрөлдэн тэнгэрийн орноо халим одлоо. Ургын үзүүр шүрэг мотод ойрхон говийнхон тэнгэрд их сайхан Монгол нутгаан тойлдон амар амгалангийн орнодоо амьрлах болдог бай. Үлдээсэн, зорьсон, хүсэж тэмүүлсэн бүхний онгодын тэнгэрийн орноо үйцэх болдог бай. Уран бүтээлд мөн хөрж, уран бүтээлд уусж, уран бүтээлийнхэн төлөө амьсгалж явсан эрхэм таны минь тэр он цаг үзэгч сонсогчдын зүрх сэтгэлд мөн хүлдэж цаг хугацаа өнгөрөх тусам улам гэрэлтэх болно. Гадамжид сайнхан, сайхан аав, хайртай өвөө үнэнч анд явсныг тань үеийн үед дурсан санж их орныхон гэсэн цохилох зүрхтэй хүн ардынхан сайн сайхны төлөө төр төшөлдсөн илч явсныг тань өнөөдөр үгүйлэн дурсаж байна. Эдгэр залуухнасандаа их жинжин Сүхбаатарын дүрээр дэлгэцний мөнхөрж хожимон алс улын Англи улсад их хан ховлиан дүрийг анх төрөн бүтээсэн энэ эрхэм хүний хөвзя чин толын өрөөлөөр тулгар төр химээх эрхэм нандин зүйлтэй ямагт холбоотой явж ирсэн гэлтэй. Энэ би үгүй боловч эгэл төмний хэн дунд мөнхрөх говьяг бүтээсэн эрхэм таны минь эрдв сайхан дуу хоолой дотн сайхан төрх үзэгч сонсогчдын сэтгэл зүрхэнд хоногш үлдэх болно. Ийм л гэгэн сайхан зам мөр хариу нэхээгүй буян тан зулын гэрэлд улам тодорч бурхны оронд эрхэм таныг минь аваачлаа. Монголын ард түмний эрхэм дотны хүн Монголын нэрт нэвтрүүлэгч давгийн Дорживат тал төгсөнд түүний гэр бүл үр хүүхэд ахын дүүс ан нөхдөд гүн эмгэнэл илэрхийлээ. Ом сайн амгалан болтугай.